Цаана хүмүүстээ өнөөдрийн тэл хичээлийг газар зүйн багш Батгах миний би хөтлөе болно. Өмнөх хичээл дээр дэлхийн хөдөө аж ахуйн талаар үзсэн байгаа. Дэлхийн хөдөө аж ахуйг газар тариалан мал аж ахуй гэсэн үндсэн хоёр бүтцэд хуваан авч үздэг. За өмнөх тэл хичээлийн гэрийн даалгаварт сурах хүчгийн 80 дугаар хуудасны тасгал 1-ийг өгсөн байгаа. Газар тариалан эрхлэхэд технологийн дэвшил хэрхэн нөлөөлдгийг жишээгээр тайлбарлана гэсэн байгаа. Сурагчид маань бүгдээрээ олон шин төрлийн технологиудыг дэвтэртээ бичсэн байгаа хаа. Багш нь нэгэн жишээг тайлбарлаж өгье. За бүгдээрээ сурах бичгийнхаа 80 дугаар хуудсыг гаргаад тухайн даалгавраа харж агаад хийсэн зүйлээ багштайгаа тулгаж үзнэ. Газар хагалахгүйгээр тариа ногоо тарих технологиг чимээгүй хувьсгал гэж нэрлэдэг. Чимээгүй хувьсгал гэж нэрлэдэг. За чимээгүй гэдэг үг нь хавар тариа тарихад талбайд трактор нүргэлэхгүй гэсэн утгатай үг ажээ. Энэхүү технологиор дэлхийд Америкийн нэгдсэн улс, Бразил улс, Аргентин улс, Канада улс, Австрали улсуудад дэлхийд тэргүүлдэг байна. Үүнийг дэвтэртээ бичиж авна. За өнөөдрийн үзэх хичээл маань дэлхийн хөдөө аж ахуйн 2 дахь том салбар болох мал аж ахуйн салбар юм аа. Өнөөдрийнхөө зочин багшийг урьж танилцуулъя. Гамбай багш та хүүхд багшуудад Монгол орны мал аж ахуйн талаар мэдээлэл өгнө үү? За Монгол орны мал аж ахуйн сэдвийг бол одоо 9-р ангид үздэг байгаа. Монгол орны мал аж ахуйн бол үндсэндээ 5 англи байгаа. Адууны аж ахуй, үхрийн аж ахуй, тэмээний аж ахуй, хоньны аж ахуй, ямааны аж ахуйг ангилдаг. За монголчууд бол эртээр үеэс бол одоо нүүдэлчин соёлтой ард түмэн байсан учраас мал аж ахуй гэдэг салбар бол одоо бидний амьдралын нэг салшгүй хэсэг юм. За тэгвэл 2019 оны тоолгоор бол Монгол орны одоо малын тоо толгой бол 70 сая 900 мянга байсан. За тэгвэл энийг одоо тус урд нь аваад үзэх юм бол адуун сүргийн тоо толгой 4.2 сая. Авхар сүргийн тоо толгой 4.7 сая. За тэмээн сүргийн тоо толгой 472 мянга. Хонь сүргийн тоо толгой 32.2 сая. Ямаан сүргийн тоо толгой 29.2 сая одоо байсан гэсэн үг. За тэгвэл түүнээс гадна бол туслах салбарууд бол байна. За тэр нь юу вэ гэхээр гахааны аж ахуй, дахианы аж ахуй, зөвгүйний аж ахуй, цаабганы аж ахуй гэж байдаг гэсэн үг. За тэгвэл Монгол орны мал аж ахуйн салбарыг ингэж ангилдаг бол одоо дэлхийд дээр мал аж ахуйн салбарыг юу гэж ангилт юм болоо? За багш маань энэ дээр тайлбар өгнө. За дэлхийд дээр мал аж ахуйг үхрийн аж ахуй, хоньны аж ахуй, гахаан аж ахуй, шувууны аж ахуй гэсэн голлох үндсэн 4 салбарт хуваан авч үздэг. За дэлхийд дээр ойролцоогоор 19 тэрбум дахиа 1.5 тэрбум үхэр, 1.2 тэрбум хонь болон 1 тэрбум гахааг өсгөн үржүүлж байна. Сүүлийн 50 жилийн хугацаанд дэлхийн хүн амын тоо 2 дахин нэмэгдсэнтэй холбоотойгоор хүн амын махан бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүний хэрэглээ бол 3 дахин өссөн байна. За тэгвэл одоо ер нь дэлхийд даяар л одоо өдөр их тусам одоо махны хэрэгцээ нэмэгдэж байгаа юм байна. За тэгвэл дэлхийд дээр одоо мал аж ахуйн салбарыг бол одоо ямар бүс нутгууд бол одоо гочлоо хөгжүүлээд байгаа юм болоо? За энэ талаар мэдээлэл өгье. Газрын зурган дээр дэлхийд дээр аж үйлдвэр дээр өндөр хөгжсөн Европын бүс нутаг, Америкийн улс орнууд, Австрали, Шинэ Зеландын орнуудад хөдөө аж ахуйн голлох салбар нь бол мал аж ахуйн салбар байгаа. За үхрийн аж ахуйн онцлогийн талаар авч үзье. 2019 оны байдлаар дэлхийд дээр 1.5 тэрбум үхэр байгаа. Үүний 60% нь Энэтхэг, Бразил, Хятад улсуудад ногдож байна. Ер нь дэлхийд дээр сэрүүн уур амьсгалтай хойд Америкийн бүс нутаг, тэгээ Европын ихэнх орнуудад бол одоо үхрийг махны чиглэл, сүүний чиглэлээр өсгөн үржүүлдэг. За сүүний үйлдвэрлэлээр дэлхийд Энэтхэг улс, Америкийн нэгдсэн улс, Хятад улс, Пакистан улс, Бразил улсууд бол тэргүүлдэг бол махны экспортоор дэлхийд Энэтхэг улс, Бразил улс, Австрали улс, Америкийн нэгдсэн улсууд тэргүүлдэг байна. Үхрийн тоо толгойн хувьд авч үзэх юм бол Энэтхэг улс 2018 оны байдлаар 223.4 сая үхэртэй, Бразил улс 219.6 сая, бүгд найрамдах Хятад ард улс 87.2 сая, Америкийн нэгдсэн улс 92.4 сая, Этиоп улс 61.3 сая үхрийн тоолволж эхний 5 байрыг эзэлсэн байна. За сурагчдаа үхрийн аж ахуйгаас ямар түүхийд бүтээгдэхүүнийг гарган авдаг,
бид нар амьдрал ахуйдаа хэрхэн хэрэгэлдэг талаар дараагийн слайданд үзүүлье. За нэгдүгээр хүн бол сүүн бүтээгдэхүүн байна. За сүүгээр бол сүүн бүтээгдэхүүн, тараг, бяслаг, аарвал гих мэтчлэн олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг гарган авч яана нэг амьдрал ахуйдаа бид нар өргөнөөр хэрэгжилж байна. Үхрийн махыг бол хүнсэнд хэрэглэнэ. За мөн үхрийн махан стейк гэж дэлхийд дахинаар алдарсан юм хоол байна. За дараагийнх нь бол арьс шир. Арьс ширээр ширэн идэллүүд хийж байна, гутал хийж байна. Дэлхийд дээр тэгэхээр үхрийг одоо аж үйлдвэрийн голлох чиглэл нь сүү, мах, арьсны чиглэл байна. Мөн хот орчимд сүүний чиглэлийн үхрийг бол өсгөн үржүүлж байна. Энтхэгийн иргэд шашны зан үйл уламжлалаа даган үхрийн мах иддэггүй. Гэтэл тус улс нь бол үхрийн мах экспортоор дэлхийд тэргүүлсэн тухай CNN агентлаг мэдээлсэн байна. Энтхэг бас өнгөрсөн онд 2 сая тонн мах экспортлсон Малайз улс руу, Египт, Сауди Араб, Вьетнам, Лаос бүгд найрамд хятад ард улс руу Бобалес үйлдвэрийн үхрийн махныг бол худалдан авдаг юм байна. За дараагийн 2 дахь том салбар нь бол хоньны аж ахуй байна. Хоньны аж ахуй бол олон чиглэлээр хурганы арьс, хоньны арьс, ноосны чиглэлээр өсгдөг. За ноос нь бол бат бөх сунж агшдаггүй учраас нэхмлийн болон хэвсний үйлдвэрийн гол түүхийн хэд болдог. Хүнсний үйлдвэрийн түүхийн хэд болох мах, өөх, тос, сүг бэлтгэн авах зорилгоор хоньны аж ахуйг эрхэлдэг. За сурах бичиг дээр Австралийн хоньны аж ахуйн талаар кейс шинжилгээ байгаа. За үүний талаар бүгдээрээ бас ярилцъя. Австралид хоньыг мах ноосны чиглэлээр өсгдөг. За хоньны мах экспортороо дэлхийд тэргүүлэгч хурганы мах үйлдвэрлэлээр бас дэлхийд 2 дугаарт ордог ийм том орон юм. Хөдөө аж ахуйн нийт үйлдвэрлэлийнх нь 32%-ийг хурганы аж ахуй эзэлдэг. Дэлхийд махны экспортынхаа 8%-ийг гаргадаг. Түүнээс 1.8 тэрбум $, хурганы мах 700 сая $, хоньны махыг зах зээлд нийлүүлсэн байна. Хоньны тоо толгоогоор дэлхийд тэр дараах улсууд тэргүүлж байна. Бүгд найрамд хятад ардаас 162.1 сая, Австрали улс 67.5 сая, Энэтхэг улс 63.4 сая, Иран улс 43.5 сая, Нигери улс 42.1 сая хоньыг тоолуулсан байна. За багшаа энэ слайдаас надад бол нэг юм сонирхолтой санагдж байна. За яагаад гэх юм бол тэр нь одоо юу вэ гэх юм бол сүүлийн жилүүдэд Монгол орн бүгд найрамд хятад ард улс руу одоо хоньны мах экспортлж байгаа. Гэтэл Монгол орны хоньны тоотлого чинь 32.2 сая. Гэтэл хятад улс хоньны тоотлогоор дэлхийд тэргүүлдэг үе одоо Монгол орноос 5 дахин их байна. Тэгвэл яагаад Монгол орноос одоо хоньны мах экспортлоод юм бол түүний одоо шалтгаан юу юм бол? За багшийн асуултанд хариулъя. Тэгэхээр хятад улс ганцхан хонь гэхгүй үхэр нь 87 сая, адуу тэгээд энэ махан бүтээгдэхүүнээр малын тоолгоогоор маш их байдаг. Тэгтээ бол 1.4 тэрбум хүнтэй учраас асар их хэмжээний эрэлт хэрэгтэй байна л гэсэн үг. Тийм учраас экспортлж байгаа. За та сурагчдад хоньны аж ахуйгаас гарган авч бүтээгдэхүүний талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. За хоньны аж ахуйс одоо нэгдүгээрт бол одоо ноосыг ашиглана. За ноосыг бол ерөөсөө малгай, ороолт, цамц, бэлээ, за түүнээс гадна хевс гэх зэрэг одоо бүтээгдэхүүн бол үйлдвэрлэдэг гэсэн үг. За хоёрдугаарт нь хоньны махыг ашигладаг. За хоньны махаар бол ерөөсөө хүнсэндээ хэрэгэлдэг гэсэн үг. За гуравдугаарт нь бол одоо хоньны арьс. За хоньны арьсаар бол одоо ерөөсөө нэхий идэл, за түүнээс гадна арьсан цүнх, за арьсан төрөвч гэх зэрэг одоо зүйлүүдийг бол одоо ашигладаг байгаа. За агштай баярлалаа. За гурав дахь том салбар нь бол гахаан аж ахуй. Дэлхийд дээр сүүлийн 10 жилд гахаан аж ахуй эрчимтэйгээр өсөж байгаа. 2019 оны тооллогоор 1 тэрбум гаруй гахааг тоолуулсан байна. Зүүн Аз, Хойд Африк импортын хэмжээ нь өсөж байна. Дэлхийн зах зээл дээр бол 25%-аар худалдан авалт нь нэмэгдсэн. Үүнтэй холбоотойгоор экспортын хэмжээ нь 7.2 сая хүрэх төлөвтэй байна. За гахаан аж ахуйгаар мөн бүгд найрамд хятад ард улс, Америкийн нэгдсэн улс, Бразил улс, Энэтхэг улс, Оросын улбаны улсууд дэлхийд тэргүүлж байна. За гахаан аж ахуйгаас гарган авдаг бүтээгдэхүүн бол мах байгаа. Махаар утсан мах, хям гэх мэтчлэн олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг бол хийн. Гахаан арьс байна дараагийн түүхийд.
гахаан арьсаар гахаан арьсан цүнх. За монголчууд бол гахаан арьсаар гүлэм хийдэг. Гахаан нанжин гахаан гүлэм гэж ярьдаг тийм ээ. Дараа нь гахаан ширэн гутал гэх мэтчлэн эдгээр зүйлсийг бол хийдэг байна. Тэгэхээр гахаан аж ахуйн чиглэл нь махны арьсны чиглэлтэй байх нэ. Гол төлөв махны чиглэлээр өснө үржүүлдэг. За дөрөв дэх салбар нь бол шувууны аж ахуй. Шувууны аж ахуйг дотор нь дахианы аж ахуй, цацаг тэрволын аж ахуй, тэмээ хэрволын аж ахуй, галууны аж ахуй гэсэн ийм дөрвөн чиглэлээр бас голлон өсгөж байна. Үүнээс бол бүгдээрээ цааш нь дэлгэрүүлээд дахианы аж ахуйн талаар дэлгэрүүлж авч үзье. Дахианы аж ахуйгаар дэлхийд бүгд найрамдах Хятад ардаас, Америкийн нэгдсэн улс, Бразил улс, Индонез улс энэтхэг улсууд бас тэргүүлж байна. За дахианы аж ахуйгаас голлон авдаг бүтээгдэхүүн бол дахианы мах, дахианы өндөг. Тэгэхээр эдгээр чиглэлээр одоо дэлхий дээр дахиаг бол өсгөн үржүүлж байна гэсэн үг. За дахианы өндөг үйлдвэрлэлээр тэргүүлдэг улсуудыг хүснэгтэн төгсөн байна. Бүгд найрамдах Хятад ардаас, Америкийн нэгдсэн улс, энэтхэг, Мексик, Япон, Орос улбаны улс, Бразил, Индонез, Турк, Украин улсууд бол өндөг үйлдвэрлэлээр дэлхийд тэргүүлж байна. За тэгвэл мал аж ахуйн тоо толгоогоор дэлхийд одоо ямар орнд тэргүүлдэг юм болоо? За Монгол орн маань ерөөсөө мал аж ахуйг би бол одоо хувьдаа Монгол орныг бол одоо мал аж ахуйн тоогоор дэлхийд одоо нэлийн дээгүүрт ордог гэж юу боддог. Гэтэл сая бол ерөнхийдөө үхрийн аж ахуй, хоньны аж ахуйр бол дэлхийд бол эхний байруудад байсангүй. Тэгвэл одоо бусад одоо малын тоогоор бол одоо дэлхийд хэдгээр байранд байд юм болоо? Үүний талаар танд ер нь мэдээлэл нь байна уу? Мэдээлэл байгаа гэх шээ. За малын тоолохоор тэргүүлдэгч бусад улс орнуудыг бас энэ дээр авч үзье. Адууны аж ахуйгаар Америкийн нэгдсэн улс 10.5 сая, Мексик улс 6.4 сая, Хятад улс 5.9 сая, Бразил улс 5.6, Монгол улс бол 2019 оны тоогоор 4.2 сая адуу тоолуулсан. Дэлхийд 5 дугаар байранд орсон байна. 6-д Аргентин, 7-д Этиоп, 8-д Казахстан улс, 9-д Орос улбаны улс, 10-д Куб улсууд орсон байна. За дэлхийд дээр бол тэмээг бол 2 ангилж байгаа. Нэг бүхтэй тэмээ буюу дармаа дээр, 2 бүхтэй тэмээ буюу бактери. 2 бүхтэй тэмээнийхээ тоогоор нэг хүнд ногдох тэмээний тоогоор Монгол улс тэргүүлдэг. Энэ ч бол нэг бүхтэй тэмээ, 2 бүхтэй тэмээ, хоёулынгийнх нь тоо байна. Эхний байранд бол Сомали гэдэг бас 7.2 сая тэмээ, Судан улс 4.8 сая, Кениас 3.2, Нигер улс бол 1.8, Чад улс 1.6, Мавритан улс 1.5, Этиоп улс 1.2, Пакистан улс 1, Мали улс бас 1, Монгол улс бол 472 мянган тэмээ тоолуулж эхний 10-т орж ирсэн байна. Ямааны тоо толгоогоор дэлхийд бүгд найрамдах Хятад ардаас тэргүүлдэг бол манай Монгол улс бол 29.2 сая ямаа тоолуулж дэлхийд 8 дугаар байранд орсон байна. За тэгвэл багш та түрүүнд тэмээг бол одоо 2 ангилдаг тест. Нэг бүхтэй бол 2 бүхтэй. За тэгвэл энэ тэмээг харахад бол ихвчлэн эхний 9 байранд Африк орнууд байна. За Азийн нэг орн байна. За тэгэхээр эдгээр орнуудад дандаа нэг бүхтэй тэмээ гэж ойлгож болох нь уу? Тэгэхээр Монгол орн бол одоо 2 бүхтэй тэмээгээр дэлхийд тэргүүлэгч орн гэж ойлгож болох уу? Тэгж ойлгож болно. За хичээлдээ баттгаад дараах даалгаврыг зочин багштайгаа хамтран гүйцэтгэе. Өндөг үйлдвэрлэлээр дэлхийд тэргүүлэгч улс орныг сонгоно гэж байна. Энэ ямар улс вэ гэх шээ? За бүгд найрамдах Хятад улс болоо гэж бодож байна да. За тийм ээ. Дараагийн 2 дугаар асуулт. Үхрийн тоо толгоогоор дэлхийд тэргүүлдэг үхрийг ариун амьтан хэмээн дахин шүтэх шашны үзэлтээр холбоотой энэ улсыг сонгоно гэж байна. Тавгшаар өндөр хариулт өгнө. За энэ бол энэтхэг улс байна. 3 дугаар даалгавар бол тус улс дэлхийд махны экспортын 8%-ийг үүнээс 1.8 тэрбум $, хурганы мах 700 сая $, хоньны махыг зах зээлд нийлүүлжээ. Энэ улс ямар улс вэ? За мэдээж энэ Австрали улс байна. За өнөөдрийн хичээлийг зочин багштайгаа хамтран дүгнэе. Та өнөөдрийн хичээлийг биднэрт дүгнж өгөөч. За өнөөдрийн хичээлээр хүүхдүүд маань дэлхийд дээр мал аж ахуйн үндсэн 4 голлох чиглэл байдаг. За тэдгээр нь үхрийн аж ахуй, хоньны аж ахуй, гахааны аж ахуй, шувууны аж ахуй. За тэгвэл эдгээр мал аж ахуйн голлох салбаруудыг бол одоо дэлхийд дээр ямар бүс нутгууд одоо хөгжүүлж ийн вэ гэдгийг бол хүүхдүүд маань мэдж авсан баха. За дэлхийд дээр аж үйлдвэр өндөр хөгжсөн Европын орнууд, Хойд Америкийн орнууд, Австралийн орнуудад бол хөдөө аж ахуйн голлох салбар нь бол мал аж ахуй байдаг.
Мөн газар нутаг ихтэй, хүн ам ихтэй улс орнуудад бол мал аж ахуйг ихээр өсгөн үржүүлж байна. За, сурагчдаа гэрийн даалгавар. Монгол оронд импортоор орж ирсэн мал аж ахуйн бүтээгдэхүүнийг нэрлэж хүснэгтийг гүйцээгээрэй. Бүтээгдэхүүний нэр төрөл, жишээ нь мах, утсан мах, лаадсан мах, хям эднийг бүгднгийн бичгэн. Дараагийнх нь сүүн бүтээгдэхүүн. Тэгээд өндөг, импортлсон улсын нэр, за нэгжийн үн ам доллараар бичээрэй. Өнөөдрийнхөө хичээлд идэвхтэй оролцсон хүүхд багчуудаа баярлалаа. Гэрийнхэн даалгаврыг сайн эзэгээрэй.